За таварын зах зээлийн өсөлтийн үе хэдийн өнгөрсөн байгаа. Харин хямралын үе дөнгөж эхэлж байгааг Азийн бизнесийн томоохон сэтгүүлүүдийн нэг болох Nikkei Asian Review анхааруулсан байна. Тус сэтгүүл таварын зах зээлийн хувьд муу цаг дөнгөж эхэлж байна гэсэн нийтлэлдээ манай улсыг жишээ болгон авсан байгаа. За 2011 онд Монгол улсын эдийн засаг 17% өсөж байсан. Гэтэл Азийн хөгжлийн банк Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн энэ жил 0.1% өснө гэж тооцоолж байгаа. За энэ нь 2015 оныхоос 2.2% буурсан үзүүлэлт байгаа. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 20 гаруй хувийг уул уурхай олборлолтын салбараас бүрдүүлдэг. Гэтэл дэлхийн зах зээл дээрх таварын ханшийн уналтаас болж Монгол улсын экспортын гол бүтээгдэхүүн болох зээс, нүүрс, түүхий нефтээс олох орлого эрс буурсан. Нөгөөтэйгөр уул уурхай бүтээгдэхүүний эрэлт нэмэгдэж үнэ нь тэнгэрт хатаж байгаа. Тесрэлтийн тэр он жилүүдэд Монгол улсад ирэх гадаадын шууд хөрөнгө оруулалт дотоодын нийт бүтээгдэхүүний 40% тэнцэж байсан юм а. 2015 оны хувьд энэ тоо 2% хүрсэн гэж нийтлэлд дурдсан байна. Монгол улсын хувьд гадаадын шууд хөрөнгө оруулалт буурсан нь дэлхийн зах зээл дээрх таварын ханшийн уналт, мөн хятадын эдийн засгийн удаашралаас үүдэлтэй гэдгийг Монгол улсын ерөнхий сайд сайхан бэлэг хүлэн зөвшөөрсөн байдаг. Таварын зах зээлийн үн савлгаанаас болж ганцхан Монгол улс эдийн засгийн хүндрэлд орсон бишээ гэдгийг энэхүү нийтлэлд мөн онцлсан байгаа. Хөгжиж байгаа гэсэн Английн 135 улсын 63-ийнх нь нийт экспортын 80 гаруй хувийг таварын бүтээгдэхүүн эзэлдэг юм. Зөвхөн тэдгээр хөгжиж буй орнуудаас гадна Канад, Австрал мэтийн чинээлэг орнууд ч бас уул уурхайн тесрэлтийн дараах хүнд байдалд байгаа гэсэн байна. Таварын зах зээлийн түүхээс харахад супер циклийн дараах хямрал уналтын үе 10-аас дээш жил үргэлжилдэг. Тэгэхээр таварын зах зээлээс хараат эдийн засагт улс орнууд таварын ханш сул байгаа. Энэ шин нөхцөлд дасч эдийн засгаа илүү төрөлжүүлэх буюу солонгоруулах шаарлагтай гэж Nikkei Asian Review-гийн нийтлэл өгүүлсэн байна.